Тэгэхээр журмын журмуудын төслийг хилцхийг дэмжиж байгаа. Хоёр журмыг нь бол нэлээд сайн судалж ийж хилц хэсгийг нь дэмжичихэд тэр иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийг эргүүлэн татгатай холбоотой болон тэр нэгжийг өөрчлөхтэй холбоотой хоёр журмаа бол нэлээд сайн ажлын хэсэг дээр ярьж судалж нэлээд тооцоо судалгаатай тогтоолын төслөө боловсруулж оруулахгүй бол болохгүй. Харин тэр иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөвлөлийн ажиллах журмыг бол одоо яаралтай гормоор энэ 7 хоног эрэх 7 хоног гэдэг энэ намрын чуулган завсарлагаас өмнө батлах хэрэгтэй. Орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлууд, бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлууд нэгжийн хуулиараа удирдалд нэгээс доошгүй удаа хуралдахаар хуульчилсан. Ингээ одоо эхний удирдал нь одоо 2 дахь сар руугаа ороод ингээд явах гэж байна. Тэгэхээр энэ орон нутгийн хурлууд хуралдах, хурлын бэлтгэл ажил хангах, хурлын хоорондын ажлын хэсэг төр хороодын ажлыг уялдуулах та холбоотой бүх ажлууд энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөвлөлдөөр явагдах юм аа. Тэгэхээр гишүүд хилцэх хэсгийг нь дэмжиж өгөөрэй гэж би хүсэж байна. Нөгөө талаараа яг дэмжигдсэний дараа ажлын хэсгээ яаралтай байгууллаа төрийн байгуулалтын байнгорон дээр тэгээ эх 7 хоногт өгнөний зөвлөлийн ажиллах журмаа чуулган завсарлагаас өмнө батлаад явбал зүгээр байгаа шүү гэдгийг хэлээд хэлцэхсгийг дэмжиж байна. За дэмжиж өг хөллөө. За гишүүд анхааруулхад чуулганы нэгдсэн хурлааны дараа төрийн байгуулалтын байнгаараа хурлтанд энэ журмуудыг хэлсэн. Нэгдэхэд болсон уу? За нэгдэх өдөр хэлсэн. Тэгээ энэ маргаантай байгаа асуудлуудыг бол ямагийн хөлтгшүүний гаргасан 3-ын саналаар ажлын хэсэг байгуулж шалгаад яаралтай батлах ёстой журмаа батлаад явна гэж байнгаар уудж байгаа тийм ээ. За одоо Батмрын их хоёр гүшүү.